Саладнаас ч бага калоритой хоол орлуулагч уургийн ундаа TechFit Monster. Сайн байцгаана уу сонсогчдоо, мигмар гараг болсон байна. За ойрт хятадд болсон түүх ерөөсөө яриаггүй. Тэгэхээр энэ удаагийн дугаараар та бүхэнд нэлээд залтай бас ухаанаа буруу газараа ашиглаж сурсан гэмээр нэг эвгүй хүүхний талаар түүх яригдана. Ховж жив гэмт хэрэг нийлцэн гэж хэлж болохоор маш сонирхолтой кейс байгаа. За энэ хэрэг явдал өнөөдрийг болтол хятад иргэдийн дунд нэлээд өргөн хүрээнд яригдаж энэ улсын авилга хэл хахуул, хуулийн талын арга хэмжээ гэх мэтчлэн томоохон сэдвүүд бас хөндөгдөж яригдана. Тэрнээс гадна эрх мэдэлтэй ирчүүд ингээд хүүхнүүдтэй холбогдсон асуудлаас болж яаж ажил албан тушаал нэр хүндээ шавартайгаа хойлдог талаар бас хөндөгдөх учраас тал талын мэдээлэл багтсан дугаар болох болов гэж бодож байна. Ингээд хэдүүлээ дугаарлогоо шууд оръё. За өнөөдрийн түүхийн гол дүр бол 1950 онд Хятадын Шэньян хотод төрсэн төрийн албан хаагчдын гэр бүлээс гаралтай Жао Ангэ гэх эрэгтэй байгаа. За энэ яриан дээр бол Аги гэдэг нэрээр арай товчлоод яриад явчвал ойлгомжтой байх гэж бодож байна. За тэр бол 18 нас хүрэхдээ улс орныхоо уриалгыг дагаж сайн дураараа Хэйлунжаны үйлдвэрлэл барилга байгуулалтын корпуст элссэн. За тентхийн газар нутаг бол хатуу ширүүн амьдрах нөхцөл туйлын хүнд байсан ч гэсэн хүний зан чанар тэсвэр хатуучлыг жинхэнэ утгаар нь төлөвшүүлдэг цөөхөн газруудын одоо нэг байсан. Үеийнхэн хүмүүс ингээд зовлон бэрхшээлтэй гомдлолоод ирээдүйдээ эргэлзэж будалж ах үеэр бол Аги нэг ч удаа гомдлож одоо үг унгаж байгаагүй. Өдөр нь нуруу нуглах шахам хүнд ажил хийж, шөнө нь бол дэнгийн бүдэг гэрэлд үүр цайтал ном үзэж суудаг байсан. За удалгүй корпус нь их сургуульд илгээх ажилчин, тариачин, цэргийн оюутныгээд квот авах удирдлагууд бол мэдээж хамгийн түрүүн хөдөлмөрч мэдлэгт тэмүүлдэг залууг бол санацгаасан. За их сургуулийн босхийг алхсан даруйдан Аги бол гадаад худалдааны чиглэлээр суралцаж эхэлсэн. За ингэж бол энэ хүний суралцах гараа амжилттай эхэлжсэн түүхтэй 1976 онд их сургуулаа төгсөөд тэр бол шууд Хятадын банкны төв байранд ажиллахаар бол томилогдсон. За энэ бол тухайн үед ингээд тоолж баршгүй олон хүний мөрөөддөг, хэн бүхний атаархдаг, баталгаатай гэж хэлж болохоор нэр хүндтэй одоо төмөр хоолны аяг гэж нэрлэгддэг ажил байсан. За энэ төмөр хоолны аяг гэж яг юу гэсэн үг вэ гэхлээр насан туршдаа тогтвортой бас баталгаатай ажилтай байхыг ер нь хэлдэг. Аяг нь төмөр учраас хагарахгүй гэсэн утгатай. За тэгээ шинэ ажлын орчинд Аги бол өөрийгөө бүрэн нээсэн, ажил үүргээ чадварлаг гүйцэтгэж, үргэлж хичээнгүй хөдөлмөрлөж өөртөө хамгийн өндөр шаардлагуудыг тавьдаг нэгэн болсон. Тухайн үед санхүүгийн чиглэлээр системтэй албан ёсны одоо боловсрал эзэмшсэн залуус айгүй тийм ховор байсан болохоор удирдлагууд нь түүний үн цэнийг тэр даруйдаа олж хараад түүнд бол байнга шинэ боломжуудыг олгодог байсан. Аги ч гэсэн тэр хүмүүсийн итгэлийг талаар болгоогүй, энгийн ажилтнаас тасгийн орлогч дарга хүртэл маш хурдан дэвшээд шат дахих болгондоо тогтвортой урагшилсаар байсан. Албан тушаал нь дээшлэх тусмаа түүний ур чадвар авьяас улам бүр ихтгэл төрүүлэх үс болж исэн. Тэг байгууллага дотроо энэ хүн бод ямар ч тийм өөгүй гэмээр нэр хүндтэй хамт одоо ажилтдаг хүмүүсийнхээ хүндэтгэлийг хүлээсэн хүн болсон. 1995 оны 8 сар гэхэд 45 настай болсон Аги карьерийнхаа оргилд хүрч Хятадын банкны дэд ерөнхийлөгчийн албан тушаалд томилогдоод за төв байрны бүх санхүүгийн хөрөнгийг хариуцах эрх мэдлийг бол гартаа хатгсан. Ингээ хэдхэн сарын дараа тэр бол төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүнээр сонгогдсон юм байна. Ингээд тухайн үед 50 нас одоо хүрэхээсээ ч өмнө сайдын төвшний албан тушаалд хүрнэ гэдэг бол маш цөөн хүнд тохиолддог төрлийн одоо амжилт байсан. Та бүхэн санджаах юм бол Хятадын өрн юм удирдлагын төвшний албан тушаалтын хөвчлэн 60-аас дээш насны, 70-аас дээш насны гэх мэт одоо хүмүүс байдаг. За гэхдээ ийм гайхалтай ажил мэргэжлийн замналын цаана бол түүний гэр бүлийн асуудал сэтгэлд нь үргэлж тийм хүнд ачаа болж үлдсэн байдаг гэсэн. Түүний гэрлэлт нь бол огтхонч дардан байгаагүй. За эхнэр нь болохоор тийм шулуун шудраг хэлэх гэсэн зүйлээ ямар ч тийм тойруулалгүй шууд хэлдэг эмэгтэй байсан бол Агигийн ээж нь болохоор айгүй тийм хатуу ширүүн зантай бүх зүйл өөрийнх нь хүсснээр байх ёстой гэж шаарддаг хүн байсан. За ингээд хадам ээж бэр хоёр яг л одоо ус гал юм шиг анханасаа огт зөгцдөггүй төрлийн хүмүүс байсан. Ингээд өдөр ирэх тусам үйл ойлголцол нь хуримтлагдаад зөрчлөн шийдвэрлэх аргагүй хэмжээнд хүрсэн. За харин Аги болохоор эргэн тойрныхондоо ээжигээ маш их хүндэлдэг, ачлалтай хүү гэдгээрээ
танигдсан нэгэн байсан болохоор хоёр талын дунд хавчигдсан одоо хинийхэн ч урмыг хуулахыг ерөөсө хүсээгүй аль алинтай сөргөлтгөөс ерөнхийдөө бол имэж исэн. Тэгээ эцэстээ болохоор нөгөөх чинь өөр сонголт үлдээгүй болохоор хүн болгонд 50 амьдрал өгөхийн тулд одоо гэр бүл салалтыг сонгосон байгаа. Тэгээ салсныхаа дараа Аги болохоор одоо өндөр настай ээжтэйгээ хамт амьдрах болсон. За тэрнээс хойш олон жил өнгөрсөн ч гэсэн Аги ерөөсөө тийм хайр дурлалтай уулзраагүй. Тэгээ гаднаас нь харахад бол айгүй тийм сүр жавхлантай, төлөв төвшин, нийгэмд өндөр байр суурь эзэлсэн, хаанч очисон одоо хүмүүсийн хүндэтгэлийг шууд хүлээдэг хүн байсан ч гэсэн гэрийнхээ хаалхыг одоо нээгээд орох тэр мөчөд хоосон, хүйтэн орон зай бол угтдаг байсан. Эцэст энэ хүнд бол одоо маш тийм уурт адармаатай гэмээр ажлын өдрийн дараа төшиг тулгуур болох амьдралыг нь одоо илүү тийм дулаан уур амьсгалтай болгох хүн өгүүлэгдсэн хэвээр байсан. Тэгээ энэ хүн бол үргэлж ингээд бодож явдаг байсан маа. Өөрийг нь үнэхээр одоо сайн ойлгодог, айгүй тийм дэлгөөн зөөлөн зантай, халамжтай тийм эмгтээтэй одоо уулзрахыг бол хүсдэг байсан. Хамгийн гол зүйл нь гэх юм бол одоо нөгөө ааштай ээжийн сэтгэлийг нь ч гэсэн олоод хөгшин ээжийг нь баярлуулж чаддаг хүн байх ёстой гэж хүсдэг байсан юм байна. Тэгээ энэ шаардлага нь одоо ингээд сонсоход бол энгийн юм шиг боловч бүх зүйлийн одоо балансыг тохируулах хүн олох бол үнэндээ маш хэцүү зүйл байсан. Гэхдээ эцэст нь яг тийм хүн Агигийн амьдралд гарч ирсэн. За түүний нэрийг болохоор Жао Кэйсин гэдэг. За энэ Жао Кэйсин гэдэг эмэгтэйгийн жинхэнэ нэр нь болохоор Жао Ли Хун юм байлээ. За тэгээд хятадд болохоор энэ овгоор нь биш одоо энэ сүүлийн Ли Хун гэдэг нэрээр нь бол дуудаад явдаг. За тэгэхээр энээс хойш Лили гэдэг нэрээр яриад явъя. За Лили болохоор 1968 онд Харбин хотод жирийн ажилчин ангийн гэр бүлд төрсэн. Тэгэд энэ эмэгтэй нэг онцлог нь гэх юм бол тухайн цаг үедээ маш тийм үзэсгэлэнтэй, айгүй тийм өндөр гойлог биетэй, хамгийн гол нь хүний сэтгэлийг өөрийн эрэхгүй татдаг, бүр нэвт хараад байгаа юм шиг тийм нүдтэй эмэгтэй байсан юм байна л да. Нүд рүү нь ерөнхийдөө ганцхан харсан хүн зүрхэн догтлохгүй байхын аргагүй гэж бол одоо бичигдсэн байсан. Энэ эмэгтэй одоо бага наснаасаа эхлээд насанд хүрэх хүртлээр хаанч очисон хүмүүсийн анхаарлын төвд байдаг тийм нэг онцгой эмэгтэй байсан гэж хэлж болно. Гэхдээ хувь тавилан энэ эмэгтэйд гоо үзэсгэлэн хайрлсан ч гэсэн эрдэм ном сурах авьяасыг бол харамлсан байдаг. За Лили болохоор хичээл болгон дээрээ ерөнхийдөө бол муу сурдаг, дүн нь үргэлж одоо ангийнхаа хамгийн сүүл хавьд эргэлддэг байсан болохоор их сургуульд элсэх нь бараг л биелэшгүй мөрөөдөл юм шиг санагддаг байсан. За тэгээ нэг хүн түүнд болохоор чи ийм одоо царайлаг юм чам урлагийн сургуулийн шалгалт өгөөд үзвэл яасан юм бэ гэж зөвлөсөн. За ингээд Лили болохоор зураач болохоор зургаар хичээлж эхлээд их сургуулийн босхийг тойруу замаарч болов туулж үзхийг хүссэн. Гэхдээ зураг гэдэг зүйл зөвхөн одоо хүсэл мөрөөдөл дээр одоо үндэслэж бүтдэг зүйл бол ерөөсөө биш. Төрөлхийн авьяас гэдэг зүйл шаарддаг тийм урлаг байдаг. За тэгээд тэр жил дарааллын шалгалт өгсөн чинь нэг ч удаа тэнцэж чадаагүй. Ингээд өөр арга үлдээгүй болохоор Лили эцэст нь ажиллаж исэн газрынхаа урлагийн хамтлагт нь ажилд ороод өдөр болгон дуулж бүжиглэж өөрийнхөө 50 амьдрах болсон. За урлагийн хамтлагт орсноороо удалгүй бол Лили хамтлагийнхаа нэг эрэгтэйд бүр ухаангүй дурлсан. За тэр хүний нэрийг нь болохоор Лиу Кун гэдэг хийл хөгжимчин тийм залуу байсан. Тэгчээд Лилигээс болохоор 12 насаар анх хамгийн гол нь аль хэдийнэ одоо ингээд хүнтэй суудсан хүүхэдтэй одоо юм гэр бүлтэй хүн байсан ба. Лили бол тухайн үед 18 настай. Тэгээ хайртай болсныхаа дараа бүр юу ч бодохоо ойлсон. Тэгээ өөрийгөө болохоор тэр харилцаанд бүр бүхэлдэн зориулаад Ликун бол жинхэнэ хайр нь удахгүй эхнэрээсээ салаад өөртөө хамт амьдрна гэж бүр чин сэтгэлээсээ итгэж өдөр хоногийг тоолж хүлээдэг болсон. За харамсалтай нь Ликун бол хизээч доо хариуцлага хүлээхийг бодож үзээгүй хүүхэмсэг тийм залуу байсан маа. Энэ хоёр хүний нууц харилцаанд бүтэн 2 жил үргэлжилсэн. За тэгээ эцэстээ болохоор Ликуны эхнэр нь бүх үннийг олж мэдчихэд томоохон тийм дуйлаанд дэгдэж эхэлсэн. Нэр төрөө аль болох багс хэвтэхийн тулд нөгөө Ликун гээд залуу болохоор гадаадад ажиллахаар явна гэсэн худал түүх зохиосон. За тэгээ явхаасаа өмнө нулимсаа одоо барьж чадан уйлж исэн байдаг чадлаараа одоо гуйж исэн Лилиг хараад насан туршид нь мартагдахааргүй хідэн үгийг бол хэлсэн байдаг. За тэр нь болохоор чи ингэж гинэн байх хэрэггүй. Хайрч бай, мөрөөдөлж бай. Бүгд л хоосон хуурмаг зүйл итгэх ямар ч хэрэггүй. Харин нэг зүйлийг сана. Чиний энэ сайхан царай бол чиний хамгийн том хөрөнгө. Гагцхүү энийгээ чи яаж ашиглахаа мэддэг эсэх нь л чухлаа гэж одоо Лилид хэлсэн байна. За түүгээрч зогсохгүй явхаасаа өмнө Ликун болохоор Лилиг өөрийнхөө нэг найз болох бизнес эрхлэгч Хан Юлян гэдэг хүнд танилцуулаад тэгээ үлдээгээ явсан. Хан дарга гэж цаашаа бол яриад явчих. За сүүлд болохоор Лили нэг эвгүй гэмээр үнэнг бол олж мэдсэн байлаа.
За тэр нь юу байсан гэхээр нөгөө Люкун гэдэг дурлцсан байсан залуу нь гадаад руу огт яваагүй. Зүгээр л одоо өөрийн хийсэн тэр одоо гэр бүлээс гадуур харилцаагаа нуухын тулд зохиосон шалахгүй гэмээр худлаа шалтгаан байсан. Тэгээ хамгийн амар нь Лилиг удаан хугацаанд нууцаар дотроо хүсч явсан хан гэд даргад боломжийн үнээр бараг л зарчаад явцсан байсан. Ийм зүйл олж мэдсэн юм чинь мэдээж сэтгэлээр бол маш их унсан. Гэхдээ тэр хинт ч гомдлоогүй, хинээс ч тайлбар нэхээгүй. Лили болохоор чимээгүйхэн ажилласаа гараад ээж аавынхаа хатуу зэмлэлийг тоолгүйгээр төрлөх хотоо орхиод хан даргыг дагаад Бээжин рүү явж огт өөр амьдралыг эхлүүлэхээр болсон. Тэр цагаас хойш Лили бол хан даргыг дагаад Хятадын хойд өмнөд нутгуудаар аялж тансаг найр хурим, эрх мэдэл, ашиг сонирхол яригддаг, архитарс дүүрэн ширээ, хизээч гэрлээ унтраадаггүй гэмээр тансаг танхимуудын дунд амьдрах болсон. За ингээд ийм маягаар хундаг тулгах чимээ, дасал болсон хүүтэн нэмсгэллүүдийн дунд түүний дотор нуугдчихсэн овжин ухаан улам бүр хурцлагдаж илүү залжин болж чадсан гэхүү дээ. Тэр бол хүмүүсийг ажиглан таних, нөхцөл байдалд тохируулан яаж харьцахаа эндээс сурсан. Хизээн зөөлөн байх, хизээ зайгаа барих ёстой гэдгээ мэддэг болсон. Бас өөрийн төрөлхийн дур булаам царай, сэтгэл татам увцаа ашиглаж, боломж, ашиг хонжоо, мөнгө, эрх мэдэл бүх зүйлийг шийддэг энэ ертөнцид өөрийн байр суурийг яаж олж авахыг ч сурсан. Түүний хувьд бол гоо үзэсгэлэн, сэргэлэн ухаан хоёр л амьд үлдэх хамгийн үн цэнтэй валют болж хувирсан. Ингээд Бээжин хот бол түүнд огт өөр ертөнцийг харуулсан боломж болон аюул гэдэг хоёр зүйл зэрэгцэн оршдог. Зөв цагт зөв газар байж зөв хүнийг сонгож авч чадах юм бол хүний хувь тавилан хэний ч төсөөлөөгүй зүг рүү эргэж өөрчлөгдөж болдог тийм ертөнц байсан. 1992 оны намар бол хан дарга Лилид Бээжин дэх нэг загварын агентлагт ажиллах боломжийг олж өгсөн. За гайхалтай төрх нийгмийн өргөн хүрээний туршлага, олон янзын хүмүүстэй харилцаж өнгөрүүлсэн он жилүүдээс хуримтлуулсан одоо дадлагынхаа ачаар Лили бол тэр ертөнцид бусдаас илт ялгарч исэн. Удалгүй бол тэр нэг зүйлийг ойлгосон. За хэрвээ ингээд зүгээр л суугаал хэн нэгэн өөрийг нь сонгохыг хүлээгээд ах юм бол насан туршдаа лангуун дээр тавьсан бараа шиг амьдрах юм байна. За тийм болохоор Лили арга барилаа бага хэмжээний өөрчлөөд ер нь л нэг тийм итгэхгүй хүлээдэг байхаа болоод өөрөө санаачлахыг гартаа авч тороо шидэж одоо илүү том загас барихаар шийдсэн. Өөрөөр хэлэх юм бол амьдралыг нь үнэхээр өөрчилж чадах хэмжээний эрх мэдэлтэй хүмүүсийг онилж эхэлсэн гэсэн үг. 1993 оны зуны нэг орой загварын тайзан дээрх үзүүлбэрээ дуусгаад бууж ирэхэд нь агентлагийн менежер түүнийг хөнгүү газар дуудаж агаад нэг том хүн чамтай уулзмаар байна гэж хэлсэн юм байна. За Лили бол одоо юу гэсэн утгатайг нь шууд ойлгосон. За удаачгүй тэр бол Бээжингийн хамгийн тансаг, хамгийн хаалттай клубүүдийн нэг VIP өрөөнд ороод Ван Баосын гэдэг хүнтэй анх удаа нүүр тулж уулзсан. За тэр үед энэ Баосын гэдэг хүн болохоор Бээжин хотын дэд дарга байсан юм байна. Тэгээ хотын одоо бүтээн байгуулалт, санхүүгийн бодлогыг гартаа атгах гэсэн хамгийн одоо юм нөлөө бүхий хүмүүсийн нэг байсан. Түүний эрх мэдэл нэрийн хуудсан дээр бичигдсэн альбом тушаалтаа биш, харин гаргадаг шийдвэр бүрт нь оршдог байсан. Түүний нэг шийдвэр бүр тод омшгүй олон компани хүмүүсийн одоо хувь заяаг бүхэлд нь өөрчилж чадах хүчтэй байсан. За тэгээ сонирхолтой нь гэх юм бол та бүхэн зурнаас ч гэсэн харж байгаа ах энэ Баосын гэдэг хүний гадаад төрх нь одоо түүний эрх мэдэлтэй огтхонч тийм нийцхээргүй, айгүй тийм тарган бүдүүн биетэй, халдсан толгойтой одоо ингээ орой хэсгээр өсгүй, тэр хэсэг нь гялалцсан, өмсөн хувцсан ч гэсэн айгүй тийм хуучны, загварлаг биш байдалтай харагддаг тийм хүн байсан. Гэхдээ Лили бол хүнийг гадаад төрхөөр нь дүгндэг нэгэн хэдийнэ биш болчихсон байсан. Тэр бол амьдралдаа хэтэрхий ихийг үдсэн хүн болохоор хүнийг таних мэдрэмж нь өөр төвшөнд хөгжчихсэн байсан. Тэгээ харж исэн гол зүйл нь бол урд нь сууж исэн тэр эв хавгүй эрхтэй биш, харин атгаж байгаа эрх мэдэл нүдэнд харагдахгүй мөртлөө нийгэмд үзүүлдэг тэр нөлөө нь бол одоо гол чухал зүйл байсан. За тэгээд ийм их хэмжээний эрх мэдэлтэй хүний өмнө сууж исэн Лили бол огтхонч тийм айсан шинж гаргаагүй. Олон жилийн турш дарс найрын ширээний ард хүмүүстэй харилцаж сурсан нь түүнд бол ховорхон тийм тайван байж чаддаг чадварыг бий болгосон. За тэгээд хэлэх үг болгоно нь хэмжүүртэй, хөдөлгөөн болгоно нь ням бай, ярьж байгаа өгүүлбэр болгоно сайтар бодож хэлдэг, сэтгэлийнхээ өчүүхэн ч одоо сул талыг ил гаргадаггүй байсан. Тэг мэдээж ийм одоо тайван өөртөө ихтэй байдал нь Баосын гэх хүний өмнө өдөр болгон долгондог, таалагдахыг хичээдэг олон сайхан бүсгүүчүүдээс тэс өөр байсан болохоор түүний сонирхлыг нь бол шууд татсан. За ингээ хэдхэн хоногийн дараа энэ хоёр хүн бол дахиж уулзаад Баос нь болохоор туслахуудаа өөрөг өгөөд
Лилиг ямар ч тохиолдолд гомдоож болохгүй, түүнд хамгийн жижиг зүйл дээр хүртэл анхаарч бүх талаар нь халамжил гэсэн зүйлийг хэлсэн. За ингээд Лили бол загварын агентлагаас хэнд ч юу ч хэлэлгүй гинэт алга болсон. Тэр бол Бээжингийн баруун захад байдаг нууцлаг нэг сургалтын төв рүү чимээг өхөн нүүсэн. За тэгээ гаднаас нь харахад бол нэг жирийн сургалтын байгууллага юм шиг. Тэгээ албан ёсны хаяг самбар энтертэй. Гэхдээ бодит байдал дээрээ энэ нь болохоор Баосон гэх хүний маш нарийн нууцлсан Эрдэнэсийн сан буюу одоо хууль бусаар бүрдүүлсэн нууц хөрөнгөө нуусан газар нэсэн. Тэр цагаас эхлээд Лили бол өнгөрсөн амьдралтайгаа бүрэн холбоогоо тасалсан. За нөгөө дагуулж аваад исэн хан дарга, загварын ертөнц, өмнөх бүх хүмүүс бүх дурсамж гээд бүх зүйлийг одоо энэ эмэгтэй бол артаа орхисон. Баосон гэдэг хүний нөмөр нөөлөгт ороод бараг л алтан торонд орсон шувуу шиг амьдарч эхэлсэн. За хариуд нь Баосон түүнд бол маш тийм өгөөмөр хандчихсан. Тансаг үнэтэй машинууд, дэлхийн одоо алдартай брендийн хувцас, цөнх, үнэт эдлэл гэх мэтчлэн энэ зүйлүүд нь яг л одоо ус орсож орж ирж байгаа юм шиг тасралтгүй ирдэг, юунд ч мөнгө хайрладаггүй байсан. За удаачгүй Лилигийн амьдрал төсөөлхийн аргагүй тансаг хэрэглээгээр бүрэн хүрээлэгдсэн. Тэр бол 2 жилийн турш баг гаднах ертөнцөөс бүрэн тусгаарлагдсан амьдралтай байсан. За өдөр тутмын мэдээлэлд санаа зовох ямар ч шаардлагагүй, амьдралаа залгуулах гэж шаналлах ямар ч хэрэггүй, мөнгө, тансаг, торог, дурдангаар бол хүрээлүүлсэн ертөнцөд бүрэн живсэн байсан. Заримдаа тэр Баосоны гарын үсэг зурж исэн альбан бичгүүдийг санаандгүй байдлаар хардаг байсан. За тухайн одоо баримт дээрх тоонууд нь бүр хэдэн тэрбумаар хэмжигддэг байсан. Ингэж байжгаад 1995 оны ихэнх үеэс эхлээд Баосоны талаар байдал нэг л тийм өөр болж эхэлсэн. За тэр бол урдныхаасаа огтур хүн болсон, дандаа л тийм төгшөөртэй, сэтгэл санаа нь тайван бус, ярианы өнгөн ширүүн, төвчээргүй нэгэн болсон. За Лили дээр эрх нь улам бүр цөөрөөд, урдных шигэ тайван эрх дураараа өнгөрөөдөг өдрүүд нь аль хэдийнэ үгүй болсон. Ингээд энэ бүх өөрчлөлтийг Лили юу ч алдалгүй анзаарч исэн. За ерөнхийдөө бол том шуурга ирж гин гэдгийг тэр бол мэдчихсэн. Тэгээ уг нь бол ингээд Баосоноос яг юу болсон талаар нь асуухаар нөгөөх нь юусаа ам нээдэггүй, ажил их байна, дэмий юм бодох хэрэггүй гэх мэтчлэн бүдэг бадаг хариулаад өнгөрдөг байсан. За тэгээ удалгүй нөгөө том шуурга нь бол нүүрэлсэн. Жансуу мужийн Үши хотод болсон одоо хууль бус хэмжээний хөрөнгө босгосон онц ноцтой хэргийг мөрдөн шалгаж исэн төв хяналтын хороо мөрдөн шалгалтаа гүнзгийрүүлэх тусам сэжүүрүүд бол нэг нэгээрээ ил болоод эцэст нь бүх мөр Баосоны шууд удирдлага руу хүрсэн. За энэ хэргийн нийт хэмжээ бол 400 сая $400 хүрчээсэн нь бүхэл бүтэн тогтолцоог донслохоор асар том хэмжээний одоо хэрэг байсан. Эрх мэдлийг хэрэгжүүлэх хамгийн ойрын хүн, хамгийн ихтгэлтэй баруун гар нь байсан Баосон бол энэ удаад өөрийгөө аврах ямар ч тийм гарц үлдээгүй гэдгийг хинээс ч илүү сайн ойлгож байсан. Ингээд цөхрөлтөө автсан Баосон 1995 оны 4 сарын 4-ний өдөр уул руу явж амиа хорлсон юм байна. Харин түүний хамгийн ойрын хүн үргэлж одоо хажууд нь байсан Лили өөрийгөө энэ мөрдөн шалгалтаас ямар ч тохиолдолд мултарч чадахгүй гэдгээ маш сайн мэдчихсэн. Тийм болохоор тэр бараг тэр даруйдаа шийдвэртэй хөдөлж эхэлсэн. Өөрийн эд зүйлээ яарч цоглуулад Бээжингийн зах дах байшингаасаа гараад шууд Шинжэн рүү нисэх онгоцны тгийз бол худалдаж авсан. За удалгүй тэр дахиж цухтаагаад Жанши мужид очиж танилуудынхаа нэг орон сууцнд нуугдаж амьдарч эхэлсэн. Өдөр болгон мэдээж түүний хувьд бол айдас төгшөөр дунд өнгөрчихсэн. 1995 оны 5 сарын 28-ны өглөө болчихгүй гэж айжсэн зүйл нүүр тулаад хүрээд ирсэн. Цагдаа нар гинтл явж чоод маш нарийн ажиллагаатайгаар түүнийг бол баривчилсан. За Лили гэхдээ ерөөсөө сандраагүй, бас эсэргүүцээгүй. Олон хүн одоо сандраад бараг галзуурах байх гэж бодсон ч гэсэн маш тайван байдалтай байцаалтын өрөөнд тэр асуусан бүх асуултанд юу ч нуулгүй хариулж эхэлсэн. Баосоны авилга, за хөрөнгө шамшигдуулсан үйлдэлүүд, хууль бус 8 далд тохиролцоонууд гэд өөрийнхөө мэдчихсэн нүдэрэ харсан бүх зүйлийг тэр бол нэг бүрчлэн ярьсан. Лилигийн өгсөн мэдээлэл Баосоны хэргийг бүрэн илрүүлэхэд шийдвэрлэх ач холбогдолтой байсан. За Баосоны шамшигдуулж зориулалтын бусаар ашиглаж байсан хөрөнгө нь бүр хэдэн зуун сая $10 хүрчээсэн. Тэр үедээ сонсч байсан ямар ч хүний бүр амыг ангаалгах хэмжээнд байсан маа. Тэрнээс ч болоод тэрөө одоо Баосон гэх хүний үхлийг нэг ёсны хүртэх ёстой төгсгөл байсан гэж ярьдаг. Харин Лилигийн хувь заяа бол огт өөрөөр иргсэн. Тэр бол мөрдөн шалгалтанд идэвхтэй хамтран ажилласан, байцаалтын үеэр маш чухал мэдээллүүдийг өгсөн, бас хууль бус мөнгөний урсгалд өөрөө шууд оролцоогүй байсан гэх мэт шалтгааны улмаас хэрэгэн жил гаруй үргэлжилсэний эцэст санаанд оромгүй шийдвэрийг бол гаргасан. За
тэр нь болохоор Лилиг суллах явдал байсан. 1996 онд 28 настайдаа Лили бол шоронгийн хаалгаар одоо нэг ороод ингээд гарсан гэсэн. Гаднаас нь харахад бол Лили бүхнийг эхнээс нь эхлэхээс өөр аргагүй болсон юм шиг санагдчихсэн. Гэхдээ яг үнэндээ бол тэр огт өөр хүн болчихсон байсан. Тэр урдын адил хин нэгний тушаалаар хөдөлдөг жижигхэн модель байхаа хэдийнэ болсон бас бусдын одоо шатрын хөлөг дээрх нааш цааш нь хөдлөгдөг хүүч биш болсон байсан. Энэ нэмэгтэй бол жаргаж зүтсэн, тамигч туулсан. Энэ бүхний дараа Лили бол урдныхаас хавьгүй тайван бас тэгээд тийм хөтөн хамаагүй овжин болсон байсан. За тэгээд өөрийнх нь энэ үзэсгэлэнтэй төрхийн үнцийг хараахан дуусаагүй хэрвээ энэ сүүлчийн боломжийг ашиглаж чадахгүй бол амьдралынхаа үлдсэн хагасд өөрт нь юу ч одоо үлдэхгүй гэдгийг тэр бол маш сайн мэдчихсэн. Хэрвээ баталгаатай, доктортой амьдрахыг хүсэх юм бол тэр өөрийн гэсэн суурь бат байгуулах ёстой. Гэхдээ тэр суурь нь болохоор хайр дурлал дээр биш, харин нарийн тооцоолсон ашиг сонирхол дээр босгох хэрэгтэй гэж бодсон. Ингээд энэ мөчөөс тэр бол нэрээ Косин болгож өөрчилсөн юм билээ. Гэхдээ яг урдны адил Лили гэдэг нэрээр нь цаашид бас яриад явъя. Ерөнхийдөө бол урдны амьдралаар тэр чигт нь арилгаад өөрийгөө шинээр бүтээсэн гэж хэлж болно. Take With Monster уургийн ундаа энэ удаагийн дугаартай хамтран ажиллаж байна. За энэхүү эрүүл мэндийн ундаа нь уургийн хэрэгцээг танд нөхөж өгснөөр жингээ барихыг хичээж байгаа, калори багтай хоол сонгохыг хүсдэг, өлсөхгүйгээр турах зорилготой уураг дутагддаг хүн болгонд онцгой ач холбогдолтой. 43 г уурагтай шоколад, банантай төрөл нь 45 г цэвэр уурагтай болж шинжлэгдсэн байгаа. За тэрнээс гадна 10 сарын 1-ний өдрийг хүртэл TakeFit.mn вебсайт дээрээ хямдралтай үнээр бүтээгдэхүүнээ та бүхэнд санал болгож байна. Бас дээрэс нь купон код хэсэгт нь жижиг үсгээр Crime Podcast гэж бичээд нэмж 5% хөнгөлүүлэх боломжтой болсон. Шууд авч хэрэглэх бол CU-гийн бүх салбараар TakeFit Monster уургийн ундаа маань худалдаалагдж байгаа. Энгийн ундаа биш, эрүүл мэндийн ундааг хэрэглээндээ оруулж заншаарай. За ингээд хэдүүлээ дугаарлууга буцаад оръё. Тэр бол загварын агентлагт менежерийн албан тушаалд орсон нь гаднаас харахад нэр хүндтэй жирийн одоо ажил юм шиг харагдахаар байсан. Гэхдээ яг үнэн хэрэгтээ энэ нь бол түүний маш нарийн тооцоолж төлөвлөсөн шинэ харилцаа холбоо үүсгэх тэр нэг ажил нь эхэлсэн хэрэг байсан. Тэр бол байнга шахуу Бээжингийн дээд зэрэглэлийн хүлээн авалт зөвхөн сонгогдсон хүмүүс ордог хаалттай клубүүдэд тогтмол одоо үзэгдэх болсон. Тэгчээ тэр бол зөвхөн нэг төрлийн эрчүүдийг л онилдог байсан. Тэр нь болохоор гартаа ирэх мэдлэлтэй, халаасандаа мөнгөтэй, хамгийн гол нь сэтгэл санааны хувьд сул талтай ганцаарцсан хүн. За тэгээ удалгүй түүний анхаарлын төвд нэг одоо хүн бол орж ирсэн. За тэр бол Хятадын банкны дэд ерөнхийлөгч Аги байсан. За дугаарын эхэнд яригдчихсэн хүнтэй Лили бол ийм байдлаар холбогдсон гэж ойлгож болно. Тэр үед Аги 47 настай, эрх мэдэл нь аль хэдийн одоо баталгаажсан, технэрээсээ салцсан ганц бие карьер нь хамгийн оргил үе дээр явж исэн. Энэ бүх нөхцөл бол Лилигийн хувьд бүр төгс таарч исэн. Түүний хувьд энэ хүн зүгээр нэг бай биш, харин дараагийн алхмынх нь хувь тавилангийн бүр төгс олцсон байсан. 1997 оны өвөл танилын танилаар дамжуулсан хэд хэдэн хүний холбоосоор Лили Аги хоёр нэг хаалттай маш хувийн оройн зоог дээр санаандгүй байдлаар одоо ингээд танилцсан байна. Тэр орой Лили болохоор энгийн мөртлөө айгуу тийм дэгжин хувц өмссөн. Агиг одоо хаалгаар орж ирсэн дарууд тэр бол яарсан шинжгүй 50 босоод маш энгийн байдлаар гадуур хувцсыг нь авч өлөгхөөр гараа сонгосон. Хөдөлгөөн нь намуухан нөхөрсөг боловч хэд тийм дотноссон шинжгүй ямар ч хэл хязгаарыг даваагүй. За тэгээд товчхон танилцсны дараа тэднийг уулзалсан хүмүүс удаачгүй янз бүрийн шалтак хэлээд өрөөнөөс одоо гараа явсан. За ингээд нам гүм орчинд зөвхөн тэр хоёр үлдсэн. Лили бол өөрийн хамгийн хүчтэй чадвараа тэр мөчөөс эхлээд харуулж эхэлсэн. Тэр нь юу вэ гэхлээр ингээд юу ч болж исэн ерөөсө сүржгэндэггүй, өөрийгөө тулгаж шахтаггүй. Гэхдээ анзаарагдах төдий маш нарийн халамжийг үзүүлдэг байсан. За тэгээд тэр болохоор ширээн дээр тавьсан зүйлүүдийг ажиглаад зөвхөн өндөр градусын баяжуу архи байгааг анзаарангуудаа хинч хэлээгүй хахад тэр бол зөөгчийг дуудаад дэд ерөнхийлөгч байнга зочид хүлээж авдаг хүн. Дандаа ийм хүчтэй архи уух нь эрүүл мэндэд сайн биш шүү дээ гэж одоо зөөгчд хандангаа давхар Агид нэг тийм халамж харуулад байна гэхүү дээ. За энэ нь бол маш өчүүхэн зүйлээсэн. Гэхдээ тухайн ганцхан өгүүлбэр Агигийн сэтгэлийн хамгийн эмзэг хэсгийг яг онсон. Ийм зэрэг зэндааны хүний эргэн тойронд долгиондог хүмүүс бол мэдээж хаасаагүй байдаг. Магтаал сонсох нь бүр сүулдэ ийм залхмаар асуудал болчихсон байсан. Харин энэ хүний эрүүл мэндэд нь үнэхээр санаа тавьдаг, чин сэтгэлээсээ түүнд санаа зовдог хүн бол нэг ч байгаагүй. Урд нь сууж байгаа залуу бүсгүн нарийн мэдрэмжтэй халамж, тунг нь яг тааруулсан анхаарал халамж нь Агид маш удаан хугацаанд мэдрээгүй байсан тийм дулаахан мэдрэмжийг бол төрүүлсэн байгаа. За тэгээ энэ хоёр хүн хоёулаа одоо Хятадын
Лилийн зүүн хойд нутгаас гаралтай. Нэг нутгийн ч юм уу за эсвэл ингээд ойр нутгийн хүмүүст бол ярих яриа мунддаггүй. Ярианы сэдвүүд нь энэ хоёр хүнийг улам бүр ойртуулж исэн. 2 жилийн турш алтан торонд амьдарч исэн. Тэгээд ч эрх мэдэлтэй эрчүүдээр хүрээлүүлж амьдралаа залгуулж ирсэн Лили Агийн шиг эрчүүдэд үнэндээ юу хэрэгтэйг бол маш сайн ойлгодог болсон байсан. Ийм төрлийн хүмүүст бол эмэгтэй хүн дутагддаггүй гэдгийг тэр мэддэг. Бас гоо үзэсгэлэн биш. Харин өөрийг нь үнэхээр ойлгодог, зөв аргаар халамжилдаг хүн дутагддаг гэдгийг мэддэг. Тийм болохоор Лили ажлын цагаар Аги руу хизээч залгадаггүй, ажлыг нь хизээч тасалдуулдаггүй. Ямар ч тийм өчүүхэн зүйлээр түүнийг залхааж төвөг учруулдаггүй байсан. За тэгээд дандаа ажлаа тарсныхан дараа эсвэл амралтын өдрүүдийг төвчээртэй хүлээж агаад хаяа нэг залгаад зүгээр л энгийн тийм сайхан яриа өрнүүлдэг байсан. Ингээд ийм яг таг тунган тааруулсан анхаарал халамж нь түүний хамгийн хүчтэй зэвсэг болж чадсан. Бай болсноо ч мэдэхгүй нөгөө Аги маань Лилигүүгээр байж чадхаа болсон. За тэгэл уулзалтах нь ойртоол хамт жүжиг үзнэ, хамт оройн хоол идэн, хамтдаа алхана, шүн дөл хүртэл ярилцсан. Гэтэ энэ бүх хугацаанд Лили түүнээс нэг ч удаа юу ч нэхээгүй. Нэг удаа хоорондоо ярилцчих үеэр Аги өөрийн амьдралын хамгийн чухал хүн бол ээж нь гэдгийг бас дахин гэрлэхдээ баг зэрэг эргэлздэг. Тэгээ хамгийн том шалтгаан нь ээж нь гэдгийг бол Лилид ярьсан байна. Лили энэ зүйлийг сонсоод бол мэдээж огт айгаагүй. Харин ч бүр өөрөө санаачлаг гаргаад ээжтэй чи очиж уулзъя гэж санал болгосон. Тэгээ ирээдүйн хадам ээжийнхээ өмнө очихдоо Лили тийм дэлгансан байдлаар ч юм уу хүчээр таалагдах гэж өрөөсөө оролдоогүй. Тэр зүгээр л өндөр настай эмэгтэй хажууд чимээгүй суугаад намуухан дуугаар ярилцаад хөгшин эмэгтэй дахин ярьдаг, магадгүй тоолж баршгүй олон удаа давтаж ярьсан хуучин дурсамжуудыг нь хүртэл төвчээртэй сонсдог байсан. За энэний дараа Лили бол өөрийн гараар гэрийн хоол хийж өгдөг болсон. Тэр нь болохоор тансаг биш, онцгой биш. Гэхдээ энгийн мөртлөө дулаахан гэрийн уур амьсгал шингэсэн хоол байсан. Ингээ ганцхан тэр энгийн гэрийн хоол л хатуу ааштай тэр эмэгтэй сэтгэлийг бүрэн уяахад хангалттай байсан. За үргэлж сүрдмээр хөтөн харагддаг царай нь баяраар гэрэлтэж оройн хоолны ширээний ард сууж байхдаа л хөгшин эмэгтэй бол дотроо айл хэдийнэ шийдчихсэн байсан. Миний хүсдэг бэр бол яг энэ хүн байна гэж. Ингээд эцсийн хатуу байж магадгүй гэж бодож исэн даваагаа Лили давсны дараа Агид бол ямар ч тийм эргэлзэх зүйл үлдээгүй. Өөрөөр хэлэх юм бол энэ хоёр хүн бүр урд урдны хасаач улам илүү дотн болсон гэсэн. За дотн болсныхоо дараа Лили бол өнгөрсөн амьдралынхаа тухай яриад эхэлсэн. Анхны хайртаа яаж хууртагдсан, бавсаны гарт яаж орсон, тэрч бүхэл нэг жил шоронд хоригдчихсэн тухайгаа хүртэл ярьсан. Гэтэ яг үнэндээ энэ бүх түүхээ ярьж ах үеэрээ өөрийгөө хувь тавилангаараа тоглуулсан өрөвдөлтөө эмэгтэй болгож маш чадварлаг дүрсэлж ярьсан байдаг. Нэг муу хүнээс нөгөө муу хүний гарт дамжин ашиглуулж, мүлжүүлж, амьдралдаа үргэлж хохирч ирсэн тийм эмэгтэй юм шиг өөрийгөө бол харуулсан. Ингэж бүх хүннээ дэлгэж ярьсан ярианууд Агийг бол өөрөөс нь ерөөсө холдуулаагүй, харин ч эсэргээрээ түүний сэтгэл зүйн хамгийн эмзэг хэсгийг яг онсон. Өөрөөр хэлэх юм бол зовж явж байгаа эмэгтэйг хамгаалахыг хүсдэг эр хүний төрөлхийн хүсэл гэж байдаг. Тийм болохоор Лилиг хамгаалж өөрийнхөө нөмөр нөөлөгт аваад цаашид хинт ч гомдоох боломж олохгүй байх нь өөрийнх нь үүрэг юм шиг санагдсан. Ингээд танилцаад ердөө 3 сарын дараа энэ хоёр хүн хамтдаа амьдрах болсон. За тэгээд Аги гэдэг энэ төв банкны дэд ерөнхийлөгч асан хүний хувьд бол Лилигийн халамжинд нь бүрэн автаж эхэлсэн. Харин Лилигийн хувьд олон жилийн турш аажмаар шидсэн тороо одоо л татаж эхлэх цаг нь ирлээ гэж бодсон. Энэ Лили гэдэг эмэгтэй болохоор Агигийн сэтгэлийг эзэмдээд хідээж сэтгэл ханах хүн бол бишээсэн. Тэрийн харилцааны жинхэнэ үн цэн нь бол хайр дурлалд биш, харин энэ хүний гарт байгаа бодит эрх мэдэлд орчоо гэдгийг бол маш сайн ойлгодог байсан. Тэрнээс ч илүү чухал нь гэх юм бол тэр энэ үл үзэгдэх эрх мэдлийг өөрийн гараар барьж болох, бодит мөнгө болгож хувиргах хангалттай чадвартай гэдгээ мэдчихсэн. 1998 онд Лили анх удаа Агигаас нэг тусламж хүссэн. За тэр нь юу байсан бэ гэхлээр Хонконгт байдаг нэг найз нь их газрын хятадд хурдны замын төсөлд хөрөнгө оруулах хүсэлтэй байгаа. Бүх бичиг баримтанд бэлэн болсон ч гэсэн банкны зээлийн зөвшөөрлөлтөөр гацчихсан болохоор найз нь маш их санаа зовж байгаа тухай хэлсэн юм байна л да. Тэгээ энийг ярихтаа маш тийм энгийн зүгээр л багахан хэмжээний дэмнээд өгөх юм бол бүтчгээр асуудал юм шигээр ярьсан байгаа байхгүй. За тэгээ тухайн үед Аги болохоор хайр дурлалдаа бүр ингээд бүрэн мансурцсан Лилигийн хэлсэн үг түүний хувьд бараг тушаалтай адил сонсогддог болчихсон байсан. За тэгээд тиймхэн юмд битгий санаа зовоо. Би ганцхан уцтаад л энэ асуудал бүтчнэ гэж хэлсэн маа.
За тэгээ зээлийн шийдвэр гаргах эрхтэй банкны дэд ерөнхийлөгчийн хувьд энэ үнэхээр одоо тийм энгийн одоо багахан асуудал байсан. Тэгээ нөгөөх чинь ганцхан одоо утасны дуудлага хийгээл бүх саад дотгор нь арилсан. Төсөл нь бол маш хурдан батлагдсан юм байна. За тэгээ Хонконгийн нөгөө бизнес эрхлэгч гэдэг нөгөө туслуулсан хүн нь болохоор шинэ байранд орсны баярын бэлэг гэж шалтгаалаад Лилигийн шинээр худалдаж авсан тансаг виллад нь $250,000 дээш үнэтэй маш тансаг тийм гэрлийг одоо бэлэг болгож суйрлуулж өгсөн юм байна. Ингээд Лилигийн хувьд бол эхний ятгалт нь үндсэндээ амжилттай болж өнгөрсөн. За энэ нэг алхмаараа Лили зөвхөн Агийн хариу үйлдэлийг туршаа зогсохгүй энэ хүний гарт байгаа эрх мэдлийг бодит мөнгө болгож хувиргах бүрэн боломжтой гэдгийг төвөггүй ойлгосон. За тэгээд хамт амьдраад энэ хоёр бол 2 жил болоод 2000 он болсон. За тэр үед Хятадын банкны төв байр ажилтнуудтай зориулж орон сууцны томоохон төсөл худалдаж авахаар төлөвлөсөн. За тэгээд тухайн одоо төслийн нийт үнэ нь болохоор $24 сая байсан юм байна. За тэгээд тохиолдлоор энэ төсөл бүхэлдээ Агийн хариуцдаг хүрээнд бол багтжсэн. За энэ мэдээ тарсан даруйд үл хөдлөх хөрөнгийн салбар бүхэлдээ одоо хөдөлгөөнд орж барилгын компаниуд бол мэдээж олноороо хошуурч эхэлсэн. Тэдний дундаас хамгийн хүчтэй арталтай нэг компани болохоор Агид маш тийм тодорхой одоо саналыг тавьсан байгаа байхгүй. Хэрвээ Хятадын банк тэдний одоо орон сууцыг худалдаж авах юм бол гэрээний нийт үнийн одоо 1% тэнцэх хэмжээний хахуул за өөрөөр хэлэх юм бол ойролцоогоор $240,000 түнд өгнө гэсэн одоо ийм нэг саналыг тавьсан юм билээ. За ийм их хэмжээний мөнгийг хараад Агийн хувьд бол ерөнхийдөө жоохон эргэлзсэн байдалтай болж эхэлсэн. Энэ банкны салбар гэдэг зүйл өөрөө ямар гүн байдгийг ганцхан буруу алхам хийх юм бол эргэж буцах замгүй болдог гэдгийг тэр бол хинээс ч илүү сайн мэддэг хүн байсан. Тийм болохоор тэр бол энэ асуудлыг Лилид яриад түүний бодлыг нь сонсохыг хүссэн. Лили энэ тухай сонссон даруйда мэдээж шуналтлахгүй яах вэ? Боломж өөрөө ороод ирж байгааг шууд мэдсэн гэхүү дээ. Гэтэ шууд баярлаж ойрлохоосоо илүүтэйгээр өөрийгөө маш сайн дарж энэ бол бүтшгүй зүйл биш. Гэхдээ хий гэж бодож явах юм бол цэвэрхэн хийх хэрэгтэй. Иймхэн мөнгнөөс болж чамд асуудал үүсээсэ гэж би хүсэхгүй байна гэж хэлсэн. Дурлалдаа шатсан Агийн маань ийм үг сонсонгуудаа энэ эмэгтэй зөвхөн өөрийгөө боддог хүн биш, нөхцөл байдлыг үнэхээр ойлгодог хүн юм байна гэж бодсон. Тэгээ ерөөсөө эргэлцсэн зүйлгүйгээр яавал зүвбэ гэж асуусан. За тэгээ мэдээж Лили гэх эмэгтэй бол удаан хугацааны турш тооцоолж явсан төлөвлөгөөгөө аажмаар дэлгэж Агийг алхамаар чиглүүлж эхэлсэн. Чи ямар ч тохиолдолд өөрөө шууд оролцож болохгүй, мөнгийг өөрийн нэр дээр авч бүрч болохгүй, мөнгө хид хідэн дамжлагаар орж гарч мөрөнд бүдгэрэх ёстой. Тэгж байж л аюулгүй болно гэж хэлсэн. Ингээд төлөвлөгөө бол удалгүй хэрэгжиж эхэлсэн. За Лили бол төрсөн дүүгээ Бээжин рүү дуудаж авчираад маш тодорхой үргийг өгсөн. Нэг хөрөнгө оруулалтын компани болоод тэдний албан тамгыг нь төр ашиглах зөвшөөрөл аваатах. Тэгээ энийхээ төлөө багахан хэмжээний төлбөрийг бол өгнө. Дараа нь тэр хөрөнгө оруулалтын компани нэрийн өмнөөс үл хөдлөх хөрөнгийн компанитай бүрэн тэм зохиомл гэмээр зөвлөх үйлчлэгээ болон зуучлалын гэрээ байгуул. Ингээ гаднаас нь харахад бол хууль ёсны юм шиг харагдах энэ хитгэн алхмын дараа $240,000 хахуул нь шууд л зуучлалын үйлчлэгээний төлбөр болж хувраад хууль бус мөнгө хууль ёсны орлого юм шиг харагдах болсон. 2000 оны 12 дугаар сарын 10-нд Аги бол тухайн мөнгийг ямар ч саадгүйгээр гартаа авч чадсан. Гэхдээ түүний мдээгүй нэг зүйл байсан. За энэ бүх ажиллагааны хамгийн том ялалт байгуулсан хүн нь Лили байсан байна. Агид мэдэгдэлгүйгээр тэр зуучлагч хөрөнгө оруулалтын компаниас дахиад $70,000 бэлнээр авсан юм билээ. Тэр болохоор энийг ажил бүтээсний хөлс гэж нэрлсэн байсан. Тэр цагаас эхлээд санхүүгийн салбарын өндөр албан тушаалтан Аги Лилигийн гарт байгаа шатрын нэг хүү төдий болж хувирсан. Ерөнхийдөө ингээ шууд утгаараа утсан хүүхэлтэй болсон гэж ойлгож болно. Энэ аргандаа ч гэсэн өөрөө дуртай байдаг гэсэн шунлан чулан бүр нэмэгдсэн. Эрх мэдэл бас мөнгө гэдэг зүйлээр дураараа наадж авах үеэр санхүүгийн асар том шуурга чимээг өхөн одоо ойртож ирснийг бол тэр мэдээгүй. За тухайн шуурга Лилид биш харин Агид хамгийн том цохилтыг өгөхөөр хүлээж байсан. 2001 оны 9-р сард Хятадын банкны төв байр ээлжид санхүүгийн шалгалтын үеэр маш том асуудлыг илрүүлсэн. За Гуандун мужийн Кайпин гэж салбраас $800 сая ямар ч тодорхой мөргүүгээр алга болсон байсан. Хожим бол энэ хэрэг улс даяар шуугиан тарьсан Кайпин салбарын хэрэг гэдэг нэрээрээ алдаршсан юм билээ. За үнэн хэрэгтээ тухайн салбарын үе үеийн 3 захирал аюул ойртож байгаа гэдгийг аль эрт мэдсэн байгаа. Тэгээ шуурга эхлэхээс өмнө тэд нар болохоор гэр бүлийнхнийгээ аваад мөнгөийгч бас юучгүй хамж аваад одоо гадаад руу
оргон зайлсан байсан. За энэний дараа бол тусгай мөрдөн шалгах ажлын хэсэг байгуулагдаж хэргийг үе шаттайгаар ухаж эхэлсэн. За тэгээ мөрдөж шалгах тусмаа нэг с жигтэй хэв маяг бол ил болсон. За урдны хэдэн жилийн турш Skype-ийн салбарын асуудлыг мэдээлсэн өргөдөл, гомдол бүр төв байранд очдог байсан ч гэсэн эцэстээ бүгдээрээ чимээгүй алга болдог гэсэн юм байна. Ямар ч тийм дүгнэлт гардаггүй, ямар ч арга хэмжээ авдаггүй. Яг л ингээд хин нэгэн бүх зүйлийг зориуд дарж исэн юм шиг байдалтай байсныг олж мэдсэн. За энэ мөрийг дагаж шалгасаар агаад Агийн нэр бол аажмаар одоо гарч ирсэн юм билээ. Цаашдын мөрдөн шалгалтаар Аги урд нь 6 сая $6 улсын хөрөнгийг зориулалтын бусаар ашиглаад дүүгийнхээ компанид эргэлтийн хөрөнгө болгож шилжүүлсэн гэдэг нь тогтоогдсон. За энэс ч ноцтой гэх юм бол тухайн компани хувьцаа эзэмшигчдийн дунд Skype-ийн хэргийн гол зохион байгуулагчийн төрөл садан хүртэл багтсан байсан. Энэ олон давхар сүлжилтсэн холбоо с сэжгийг тун удалгүй нэг цэг дээр төвлөрүүлсэн. Бүхэл нотлох баримт нэг хүнийг зааж исэн. Тэр нь бол нэгэн цагт Хятадын санхүүгийн тогтолцооны хамгийн өндөр түвшинд хүрч исэн өндөр албан тушаалтан Хятадын банкны дэд ерөнхийлөгч Жао Өнгө буюу Аги байсан. Энэ удаа мөрдөн шалгах ажиллагаа аль хэдийнэ хумигдаж эхэлсэн. За түүнд бол цухтах одоо ямар ч тийм зай засвар үлдээгүй гэж хэлж болно. 2002 оны 100 Аги өөрийн талаар таагүй мэдээлэл сонсоод эхэлсэн. За тэр бол хаа сайгүй гүйж танил талаараа хүн бүртэй холбогдоод элдв мэдээлэл цуглуулахыг оролцсон. Гэхдээ холбогдсон хүн болгоно нь таагүй мэдээ дуулгаж бүгд шахуу нүүр буруулж эхэлсэн. Нэг зүйлийг тэр бол маш сайн мэдчихсэн. Энэ удаад яагаад ч одоо өөрийгөө аварч чадахгүй. Гэхдээ нөгөөх ч өөрийнхөө буруу хүлээх талаар ерөөсөө бодоогүй. Ялаа яаж хөнгөрүүлэх тухайч бодоогүй. Харин хамгийн их хайрладаг байсан Лили гэх эмэгтэйг яаж хамгаалах вэ гэж бодсон байгаа. 2002 оны 9 сарын 6-ны орой Аги царай нь одоо цонхисан байдалтай айдас давтсан тийм байдалтайгаар одоо хоолойн чичирч бүх зүйл ингээд дууслаа. Энэ удаад би үнэхээр өнгөрлөө. Чи зүхт аль болох хол газарлаа зүхтаа гэж хэлсэн. Лили бол түүнийг тэрч нүдэндээ одоо нулимс дүүрэн юу ч болсон бай. Би чамтай хамт байна. Бид бүгдийг хамтдаа давнаа гэж хэлсэн. Гэхдээ бодит байдал дээр маргааш өглөө гэхэд урьдчилж бэлтцсэн байсан пассвортаа аваад Америк руу явах онгоцонд Лили суучихсан байсан. 2002 оны 9 сарын 11-нд Аги албан ёсоор баривчлагдаж цагдаа хоригдсон. За эхний 5 хоногийн турш тэр бол шүд зууж, юу ч ярихгүй бүх хариуцлагыг өөр дээрөө өрхийг оролцсон. Гэхдээ удалгүй тэр бол үннийг олж мэдсэн нь одоо юу байсан бэ гэхээр яаж исэн ч хамаагүй хамгаалахыг хүсэж исэн нөгөө эмэгтэй нь аль хэдийнэ мөнгийг нь аваад зүхтчихсан гэдгийг олж мэдсэн. За тэгээ явсан гэдгийг нь мэдснийхээ дараа Аги болохоор Skype-ийн хэрэгтэй холбоотой гэмт этгээдүүдийг нуун дарагдуулсан, бас хууль бус мөнгө авсан гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Гэхдээ авсан бүх мөнгөө Лилид өгсөн гэж мэдүүлсэн. Тэр бол $6 сая улсын хөрөнгийг зориулалтын бусаар ашигласан. Бас ойролцоогоор $730,000 хахуул авсан хэрэгт буруутгагдсан. За энэс гадна хээл хахуул, албан үүргээ ноцтойгоор биелүүлээгүй гэх мэт хэд хэдэн зүйл ангаар яллагдсан юм байна. Аги бол баригдахаас өмнө анхааруулга өгсөний дараа Лилигийн дүүн ч гэсэн харбинт байдаг гэрлүүгээ аль хэдийнэ зогсчихсан байсан. Гэхдээ нуугдаад хэдхэн хонжоохт нь түүнийг бол баривчилсан юм билээ. За 2004 оны 4 сарын 22-нд Бээжингийн 1-р дунд чатны ардын шүүх Жао Өнгө буюу Агигийн хэргийг албан ёсоор хилцэж эхэлсэн. За шүүхээс бол эцсийн үгээ хэлэх боломж олгоход Аги өөрийгөө бараг өмгөөлөөгүй, маргаагүй, өөрийнхөө нөхцөл байдлыг ч буруутгаагүй. Харин зөвхөрсөн байдалтайгаар оройтож ойлгосон гэмшлээ илэрхийлсэн. Эцсийн үгэндээ тэр бол өөрийг нь эрх мэдлийн ориглоос шууд сүрлийн ангал руу түлхсэн эмэгтэй болох Лилигийн тухай тусгайлан дуртаж ярьсан. Тэр өөрийнх нь хайр дурлалын асуудал үргэлж бүтэлгүй бас ганцаардмал байсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн. Тэгэж ганцаардаж амьдарч исэн амьдрал нь төгс жүжиглсэн эмэгтэйд амархан хууртахад хүргэсэн гэж ярьсан. Залтай луурчин эмэгтэйг жинхэнэ хайр гэж андуурсан. За эрүүл ухаанаа бүрэн алдтлаа итгэсэн гэдгээ ярьсан. Лилигийн ёроолгүй шунлаас болж тэр дахин хууль зөрчиж нэг гэмт хэргийн араас нөгөөг нь үйлцсээр эргэж буцах ямар ч замгүй болсон. Тэг эцэстээ өөрөө ангалын ёроол руу унсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн юм байна. Ингээ эцэст нь бол шүүх шийдвэрээ танилцуулсан. Жао Өнгө гэх хүнд бүх насаар нь хорих ял оноогоод хувийн бүх хөрөнгийг нь улсын орлого болгож хураасан юм байна. Яг тэр шүүхийн танхимд Аги бол 50 дугаар шүүхийн шийдвэрийг хүлээн зөвшөөрч байгаа гэдгээ илэрхийлээд давж заалтахгүй гэдгээ мэдгдсэн. Ингээд эсэргүүцээд ямар ч нэмэргүй гэдгийг тэр ойлгосон байх. За өөрийнх нь хийсэн алдааны төлөөсийг аль хэдийнэ шийдчихсэн байсан. Ингээд ажил мэргэжил, нэр хүнд, эрх мэдэл нэгэн цагт өөрийн болгож исэн бүх зүйл тэр үед бол бүрэн төгсгөл болсон. Гэхдээ энэ түүхийн цаана Лили бол хизээч шүүгдэгчийн сандал дээр суугаагүй, хизээч бурууга хүлээгээгүй.
Энэ бүх үйл явдлыг алсаас удирдсан хүн нь мөртлөө хамгийн том ялагч нь болж үлдсэн. Лили буюу Лихон гэдэг эмэгтэй өнөөдрийг хүртэл гадаадад нуугдаж амьдарсан хэвээрээ байгаа юм байна. За яг хуу нуугдаж амьдарч байгаа гэж хэлж байгаа боловч мөнгөтэй, тансаг, эрх чөлөөтэй амьдралаа үргэлжлүүлж өнгөрсөн бүх зүйлээс мултарч уснаас хуурай гарсан нэгэн болсон. Үнэн дээр энэ эмэгтэй амьдралыг мэрэгжлийн нууц амаргийн сонгодог жишээ гэж хэлж болохоор өөрийн гоо үзэсгэлэн хүний сэтгэлийг ойлгодог юм шиг дүр төрхөө ашиглаад эрх мэдэлтэй хүмүүсийг өөрийн эрхэнд оруулдаг ийм нэг эмэгтэй байна. Хууль бус мөнгөнд энэ эмэгтэй хизээч шууд гараад үрдэггүй. Хийх зүйлээ овжин байдлаар хүнээр хийлгчээд бүх зүйл нурж унах үеэр хамгийн их ашиг хүртдэг хүн нь үргэлж өөрөө байсаар ирсэн. За тэгэхээр ийм нэг инээдтэй ч юм шиг, эмгэнэлтэй ч юм шиг, хов жив гэмт хэрэг холилдсон гэмээр түүх байна. Энэ ирчүүдийг өөрсдөөсөө болсон гэхүү, энэ эмэгтэйг шуламшиг шуналтай гэхүү, гендээч би, гондооч би гэж ярьдэн штэ. Тал бүрээс нь бодож болохоор ийм нэг түүх байлаа. Та бүхний бодлыг би бас уншмаар байна. Бас энэ хүртэл хэрвээ та сонссон бол комент хэсэгт улаан өнгийн зүрх үлдээгээрэй. Ингээд өнөөдрийн дугаартай маань TechFit Monster уургийн ундаа хамтарч ажиллалаа. Та бүхэн TechFit.mn гэсэн вебсайт дээрээс хямдралтай үнээр худалдаж авах боломжтой байгаагаас гадна жижигээр Crime Podcast гэсэн купон код ашиглаж нэмээд 5% хямдруулаад аваарай. Энэхүү уургийн ундааг CEOгийн бүх салбараас бас худалдаж авах боломжтой. Энгийн ундаа биш, эрүүл мэндийн ундааг хэрэглээндээ оруулж заншаарай. Дугаартай хамт байсанд баярлалаа. Хэдүүлээ энэ хагасаа өдөр 176 дахь подкастаар эргээд уулзъя.